Эхмэгтэй танил хүн нэвтрүүлгийн шин дугаарыг бэлтгэхэд бэлэн боллоо. Тэгэхээр бид Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны дарга Бат Цогтын өрөөний үүдэнд байна. Тэгэхээр ер нь бол энэ Улсын хурлын ажил ялангуяа энэ маш чухал иргэдийн цалин тэтгүр нийгмийн одоо асуудалтай холбоотой асуудлыг хилцдэг Улсын хурлын байнгын хорооны даргаын ажилтай танилцахаар энэ удаагийн танил хүн нэвтрүүлгийн жочныг сонгосон байгаа. Ингээд хамтдаа ороод санал тавьад үзье. За зөвхөн ороод ирэв. За бид ТМ телевизийн танил хүн гэдэг нэвтрүүлгээс явж байгаа. Тэгээд байнгын хорооны даргаын ажил нөгөөтэйгээрээс орон нутгаас сонгогдсон Улсын хурлын гишүүний ажлын талаар тэгээд ер нь бол Улсын хурлын одоо ажлыг олон нийтэд таниулах энэ бас үүргээрээ таныг сонгоод энэ удаагийнхаа жочноор оролцооч ээ гэд өрж байгаа. Ер нь боломж байгаа юу? Ойрдоо орон нутг руугаа явах уу? Мөн энэ 7 өнөгт те байнгын ороогоор бас чухал чухал асуудлууд хилсэж байгаа учраас үзэгчд маань мэдээлэх болов уу таныг сонгож байна. Ямар ч хэлсэн намаг бас нэвтрүүлэгтээ орж оролцуулж байгаа байж таа. Тэгээд боломжтой би одоо Ховд аймаг руу явж яг тойрог руугаа ажиллах гэж байна. Оо за за. Тэгэхээр хамт яваад бас тойргийн ард иргэд ямар бодолтой байна, тэнд ямар асуудал асуудлууд байна. Тэр талаар ярил бас зүгээр. За дээрэс нь манай байнгын ороогоор их олон чухал асуудлууд хэцгэж байгаа. Тийм учраас энэ хилцгэж байгаа асуудлууд бол өнөөдөр одоо бас хүмүүсийн ард иргэдийн хүсн гүйлээсээ юм одоо хуулиуд байгаа, хамтын нөтгөрийн хууль. За дээрэс нь малчтын одоо нэг жил ажилласан жилийг 1.2 жилээр нэмэгдүүлж тооцох тухай нийгмийн дадхлын одоо хуулийн өөрчлөлт орж байгаа. Ийм одоо чухал хоёуд байгаа. Тэгээ энэ бол яг нэг талаас нь бол манай малчид их сонирхож дэмжиж за энэ хуулийг хурдан усыг хурд хурдан батлаасаа гэдэг юм хүлээлт байгаа. Нөгөө талаас нь бол манай ахмадууд бол энэ хамтын нөтгөрийн хуулийг та нар одоо маш удаан хугацаанд хилцэж байна. Батлал одоо хурдан батлаач ээ. Одоо бид бол их хүсмүүд ээж байгаа хуулиугаа хэцүү хуулиугаа гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Тэгэхээр өнөөдөр манай байнгын ороогоор ийм асуудал хилцэгдэж байна. Нийгмийн бодлогын байнгын ороо гэдэг бол бас яг нөгөө ахмад настууд тий чигсэн ийм асуудал хилцдэг учраас бас чухал хуулийн зүйл ярьж байгаа. Нөгөө талдаа та ер нь тойрогтой өнгөрсөн хугацаанд хэр одоо ажилд хийж чадсан бэ? Сансан төлөвлөсөн хэмжээндээ ажиллаа хийж чадсан болов? Ер нь тойрогтой бол байн гоч ажилддаг шүүдийн нэг. Ер нь яг сонгоцсоноосоо хойш бол хэд явсан юм уу тоог алдсан. За ер нь бол хамгийн бага очсон сумд бол 8 удаа очиж ажилласан байна. Тэгэхээр сум орн утгын өмнө тулгамж байгаа асуудлууд юу байна? Хөрөнгө оруулалтын ямар арга хэмжээнүүд байх шаардлагатай байна? За аймгийн хэмжээндээ ямар хөрөнгө оруулалтууд хийгдэх шаардлагатай байна гэдээ асуудлаа нэлээд эренблээд. Тэгэд ингээд ханддаг. Ер нь бол өнгөрсөн энэ 3 жилийн хугацаанд бол Ховд аймагт бол хангалттай хэмжээний хөрөнгө оруулалт орсон байж байгаа. Ер нь бол улсын эдийн засаг бас тодорхой хэмжээний хүндрэлтэй байгаа боловч төсөв хүндрэлтэй байгаа боловч Ховдд бол маш их хөрөнгө оруулалт хийгдсэн. Аймгийн хэмжээгээр маш их зам баригдлаа. Ер нь бол манай аймаг бол улсын хэмжээнд бол яг аймгийнхаа нутгийн дэвсгэр дээгүүр хамгийн урт замтай аймагт ордог. Тэгээ Ховд 16 сум, 16 сумаас 13 нь одоо хатуулцтай замаар холбогдсон байж байгаа жишээ те ямар нэгэн байдлаар нутгийн дэвсгэр дээгүүр нь зам гараагүй 3 хусан байгаа. Тэгэхээр аймгийн хувьд бол аймгийн төвийн хувьд бол дэд үсгийн асуудал бол бас нэлээд хөгжиж байгаа. Аймгийн төвдөр бол аймгийн тогтцолтын ажил одоо зам бол нэлээд сайн хийгдсэн. Булааны 2 цахилгаан станц тавсан, цахилгаан станц тавсан. Энэгээр бол аймгийн одоо халаалтын асуудал дээр бол эрс хөвчлөлт гарсан байгаа. Ер нь манай аймаг бол сүүлийн 10-аад жил ер нь маш хүйтэн хөлдөө шахуу өвчтдөг гэсэн бол дулааны станцын 2 их үсвэртээ болсноор бол дулаан хөвчлөлт альтгүй болсон. За 2-р станц ашиглалтанд орсноор бол аймаг дээр цаашдаа хэдэн мянган айлын орон сууц барьсан ч одоо айхааргүй, хэдэн үйлдвэр одоо албан газар байгуулагдсан ч одоо айхааргүйгээр юм дэд үзэ хийсэн байгаа. Одоо газар доорох инженерийн сонгуульчийг бол бүрэн хийж авсан. Тэгэхээр бол Ховд аймагт бол бүтээн байгуулалтын ажил бол нэлээд явж байгаа. Сүүлийн одоо энэ жилийн тухайд л хэвэл одоо
700 гаруй айлын орон сууц Ховд аймагт ашиглалтанд орж штэ. Тэгэхээр энэ бол бүтээн байгуулалтыг хэдий хэр өрнөжөө гэдэг нь тодорхой нэг жишээ гэж ингэж үзэж байна. Тэрнээс гадна сургууль, цэцэрлэг, бусад одоо барилга объектууд бол Ховдод нэлээд олон ашиглалтанд орсон. Аймаг зүгээр гэхэд одоо хувийн цэцэрлэг гэхэд одоо 14 цэцэрлэг байна. Улсын одоо олон цэцэрлэг байж байна. Энэ жилийн тухайд бол хувийн цэцэрлэг ашиглалтанд орж байна. Улсын цэцэрлэг ашиглалтанд ороод ингээд явж байна. За сондуудад бол бас хөрөнгө оруулалттай ажлууд бол нэлээд хийгдсэн байж байгаа. Үйин цомонд ихтэл одоо сургуулийн дотор байр цэцэрлэгийн өргөтгөл, имлэгийн өргөтгөл, соёлын одоо төвүүд бол шинээр баригдсан. Усны сүм хөрөнгө оруулалтар их ингээд дөрвөн том объект өргөтгдсөн. Булган сумд одоо бас цэцэрлэг баригдчихээн. Сургуулийн өргөтгөл хийгдээд дууссан. За одоо барьж байгаагаар энэ жилийн 16 оны төсөвт хэвэл Булган сумын нэгдсэн имлэг асуудлыг шийдээд ингээд явж байгаа. Нэгдсэн имлэгийн одоо барилга маань нийтдээ 6 тэрбум гаруй төгрөгийн өртөгтэй том имлэг байгаа. Булган сум бол олон хүнтэй. Усны хэмжээний сум үнэхээр 10 орчим мянган хүнтэй. Тэнд одоо имлэг төсөмж үржлэх одоогийн имлэг нь бол шаардлага анх хуц байж чадахгүй байгаа учраас ийм том барилга одоо барьж байгаа. Өөрөөр хэлбэл Булган сумын имлэг бол 12 хэмжээтэй том имлэг. Нэгдсэн имлэгийн статустай имлэг байгаа. Тэгээд дээрэс нь спорт цогцлуур барих гэдэг. Ер нь олон хөрөнгө оруулалтууд бол Булган сум руу одоо ингээд татаад ажиллаж байна. За мөс цуманд ихэвчлэн сургуулийн дотор байр ашиглалтанд орсон. Цэцэрлэг ашиглалтанд орлоо. Имлэгийн засвар одоо өргөтгөл хийгдлээ. За сумдаа бол нэлээд бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байгаа шүү дээ. Ингээд ярих юм бол маш олон сумыг бол ярьж болно. Чандбон сум ялгаагүй дотор баригдсан, сургуулийн өргөтгөл баригдсан. Гэдэг энэ одоо аймагт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтуудыг тооцох юм бол маш урчигсаал гарна л дээ. Их цаг авах хэрэг гарна. Уурхай ярьж, алт ярьж, нүүрс ярьж, зис ярьж хоорондоо хэрвэл талцах болдгүйгээр одоо энэ хөдөө аж ахуйгаа чиглэсэн энийгээ босгоё, энэ рүүгээ хөрөнгө оруулалт хий, махны экспортыг нэмэгдүүлээ, сүүсүүн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлээ, ядаж дотоодынхаа хэрэгцээг сүүгээр хангалттай болъё гэдээ ийм зорилт хийгээд явж байгаа чиг хандлагат нь баярлалаа. Ингэмээр явъя. Ингэж ч бид үгч. Тийм учраас дотоодын махны үйлчлэлээр бид нар мацтай сар нэг баг чадваа махыг худалдаж авах юм боломж болцоо байна. Тэгээд та нар өөрснөө яг энэ махны мөнгөний асуудал шийдэлтэй махны үйлдвэрүүд мах аваад эхлэх юм бол ямар үнэ аншлаа болоо гэдгийг уламжлалтаар мэдчихээд тэгээд зохион байгуулалтанд ороод зардал мөнгөө хэмнээд хамтраад энэ махаа бэлтгээд ачаад очих юм бол зар зурлуулах тал дээр нэрмэлсэн хэмжээг өгүүлж болно гэж юмш бодож байна. Тэгэхээр танил хүн нэвтрүүлэг маань Улаанбаатартаас 1500 орчим км-ийн зайд оршдог Ховд аймгийн Чандмын сумаас та бүхэндээ хүрч байгаа. Тэгэхээр одоо цаг нэлээд ор болсон байна тийм. Та нэлээд шахуу таргуудараа яваад байна уу? Тийм, ер нь бол улсын хурал дээр маш олон хөвөл хилцгэж байгаа. Маш их завгүй байж тээ. Тэгээд бид нэр бол би баг хагас бүтэн сайныг дадлуулж Ховд аймгийн нэг зүйлээд өдөрт 2 сум орж ийн. Тэгээд ачаал өндөртэй байгаа. Тэгээд иргэд маань их төвтэй улсын хурлын гишүүнийхээ уулзалтанд ирээд энэ улсын хурал засгийн газрын хэмжээнд ямар асуудлууд шийдэгч чинь ямар хувь бодлогууд эргэж чинь энэ дээр өөрснийхөө одоо бодол санааг хэлээд ингэж оролцоод явж байгаа. Тэгээд оройтсон ч гэсэн манай иргэд маань нэлээд ихтэй сайхан уулзалтанд оролцоо, төвчээр та удаан суугаад өөрснөө олон одоо үнтэй сануудыг хэлж байгаа.
олон сайхан зөвлөгөөнүүдийг өгч байгаа. Гэхмэчлэн гэрэл явж энэ. Заа дүүрсэн ямар ч юм. Тэгэхээр таавал нөгөө үндсэн хуулийг өөрчлөхийг дэмжих гишүүдийн нэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үндсэн хуулийн заалтууд дотор яг дэмжихгүй төсөл юу байгаа вэ? Одоо энийг одоо хойшлуул яаж гэдэг юм уу те? Олон нийтийн одоо дургүйцэл байгаа учраас ч гэдэг юм уу. Ер нь үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр орон нутгийн танай тойрогийн гишүүд ер нь хэрхэн хүлээж авч асуудал тань. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх шаардлагатай гэдэг дээр бол санал нэг байна. А зөвхөн ганц хоёр заалтан дээр бол эргэлзэж байгаа юмуд байна л да. Жишээлбэл гишүүдийн тоог нэмэх нь зөв гэдэг эргэлзэж байгаа юмнууд байна. А зарим гисхэнч бол энэ нэмээд явах нь зөвж хийж байгаа усуд байна. За эренкилэгчээ бол ард иргэдээс сонгогддог байх нь зөвөө гэдэг байдлаар бол тэн дээр бол нэг жаахан эсрэгдүү байр суурьтай. А ерэн засгийн газрын тэргуунд бол нэг тодорхой эрх мэдлийг нэмэгдүүлэх тэр засгийн газрын танхимын гишүүд өөрснөө өөрөө мэдж суув, томилдог, мэдж хариуцлага тооцохын нэрхийн өгье гэдэг дээр бол ер нь бүх ард иргэд маань сонгогчд маань дэмжиж байна. За тэр сумын засгаргыг ард иргэдээс сонгогддог энэ юмыг бол дэмжиж байна. Хот тосхныхаа асуудлыг шийдээ, дан дал давхар дийлгээд энэ зайлшгүй энэ олон жил ярьсан энэ өөрчлөлтүүдээ бол хийхэн зөвл гэдэг ийм байр суурьтай. Та яг энэ суманд ямар ямар бүтээн байгуулалтыг өнгөрсөн хугацаанд хийсэн бэ? Энэ суманд ч одоо сургуулийн өргөтгөл баригдсан, дотор байр баригдсан, за сумын одоо тогтцолтын ажил дээр бол улсын төсвөөс бас мөнгө төрөг шийдэгдээд ингээд явж байгаа. Зам баригдаж, бүтээн байгуулалтууд хийж байгаа. Дээрээс нь орон нутгийн хөгжлийн сангаарч гэсэн олон бүтээн байгуулалтууд хийгдсэн. Энэ өнгөрсөн сум бодоод энэ сум бодоод бас 90 жилийн хааг тэмдэглэсэн ийм сум. 90 жилийн хааг бас нэгэн одоо бүтээн байгуулалт отын байгуулалтаар одоо өгцсөн ийм сум байж байгаа. Ер нь бол энэ сум бодоод манай Монгол улсын хэмжээнд тодорсон олон их алдар гавьяатнуудын өлгийн нутаг шүү дээ. Олон одоо гавьяат жүжигчин, олон одоо алдартнууд энэ сумаас төрсэн. Олон одоо хөдөлмөрийн баатар гавьяат малчин ийм осуудч төрсэн. Ер нь бол их хөдөлмөрч ийм сайхан ард юм. Энд өнгөрсөн жилийн тухайд ч гэсэн Монгол улсын гавьяат малчин дулам гэж хүн гавьяат болсон байгаа. За ер нь мянгад малчны ха тоогоор бол ер нь аймагт толгой зөвхөн ийм сум байж байгаа. Нэг хөдөлмөрч ард. Нэг хөдөлмөрч ард юм тий. Одоо эндээс хайч хөлөө бүгдээрээ. Одоо эндээс Дарив сум орно. Дарив сум эндээс нэг 80 орчим километр газар байна. За Дарив сум бол бас л алдартнуудын өөлгөө ийм сайхнуудаг. Монгол улсын хэмжээгээр бол улсын баатартаа 10 гаруй одоо хөдөлмөрийн баатартаа гавьяат бол ер нь 100 алд авсан. За Монголын одоо тэр эрдэмтэд мундаг эмч нарын одоо гол аасууд нь бол одоо Дарив сумаас ирсэн ийм одоо мундаг оюунлаг, игээлэг, хөдөлмөрч ийм сайхан ард хүм байдаг. Тэгээд тэр сумын ард иргэдтэй бүгд төр очиж уулзсан. Бас сайхан бүтээн байгуулалт хийгээ сум орнуудх нь бас өнгөтэй өддөө болоод ингэж явж байгаа.